Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Шудраг усын хонглыг нураахын тулд шүүхийн тухай хууль, авилгын эсрэг хуулиудыг шинчлэн батлах ажлыг энэ засгийн газар хамтдаа хийлээ. Монгол улсын ерөнхийлөгчид төвлөрсөн эрх мэдлийг салгах гэдэг бол бас тийм ч их амар зүйл биш юм байна. Ерөнхийлөгчийн зүгээс шүүхийн тухай хуулиа татгаддаг шахалтыг хууль санаачлагчийн хувьд надад бас удаа дараа тавьж байсан. Ордны төрийн ордны зүүн жигүүрийн 3 давхарт шүүгч хүн ирж хинт хідэн жилийн ял өгөх вэ гэдгийг үүрэг даалгавар авдаг тэр ёсыг халахын тулд ерхийлэгчийн тавьсан шахалт шаардлагыг бид биелүүлээгүй. Харин ч эсрэгээрээ бид нар шүүхийн тухай хууль, авилгын эсрэг хуулиудаа батлууллаа. Цаашид эдгээр хуулиудын маань хэрэгжилт Монгол улсад шудраг ёсыг тогтооход бас тодорхой алхам болох байхаа гэж бодож байгаа. 2021 оны 1-р сарын 20-ны өдрийн Сүхбаатарын талба дээр болсон жагсаал цуглаан бол ихэнх үедээ яа харахгүй ард түмний өөрсдийн дуу хоолойгоо хүргэх гэсэн эвлэлд нэгдэх үг хэлэх эрхээ эдлэх гэсэн ийм жагсаал цуглаан байсан. Харамсалтай сүүл рүүгээ энэ жагсаал цуглааныг улс төрийн зорилгоор ашиглаж үндэсний ив нэгдлийг сарниулах, буснуулах ийм тодорхой үйл явдлууд болсон гэдгийг би бас хууль зүйн дотоод хэргийн сайдын хувьд хариуцлагатайгаар мэдэгдэж байна. Ард түмний ив нэгдлийг илэрхийлэх энэ үүргээ омортсон Монгол улсын ерөнхийлөгчид Монгол улсын их хурл импичмент тус цаашид тооцох ёстой гэж бодож байна. Намайг бас засгийн газартаа өрж итгэл хүлээлгэж ажилуулсан ерөнхий сайд танд болон хамтран зүтгэсэн засгийн газрынхаа гишүүдэд цаашдынх нь ажил үйлсэд өндрөөс өндөр амжилт хүсье. Баярлалаа.